Монголд улс төрсэн бараа бүтээтхүүний үзэглэн худалдаа өнөөдрөөс эхлээд битүүний өдрийг хүртэл Юби Палст болно. Дархан Нихээ, Архангаан сүүлсүүн бүтээтхүүн, Булган аймгийн сайхан сумын айраг, Монголын үйлдвэрүүдийн гоо сайхны бүтээтхүүн гэх мэт энд Монголд үйлдвэрлэсэн бүхэл бараа бүтээтхүүн зарагдаж байна. Сар шинийн баяраар бид хятад улсад хөрөнгө оруулалт хийж байхаар өөрсдийгөө хөвгүүлэн дэмчийг уриалж байна. Хүний нохоо эдгэр өөрийн нохоо эдээ гэсэн зүүрүг байдгийг энэ сануулсан хэлж байна. Ер нь Монгол хүнийхээ хийж байгаа зүйлүүдийг Монгол хүмүүсэнд дэмжихгүйл бүр гадаадын хүн ч юм уу Монгол бүтээгдэхүүнийг хотлож авах нь бага шүү дээ. Тийм учраас Монгол бүтээгдэхүүн бусад үйлдвэрийг бол арай үнэтэй байгаа ч гэсэн 5-14-ний зөрүүтэй байгаа ч гэсэн эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа гэдэг бол олон Монгол хүмүүсийг одоо тийчээч тийм ээ олон Монгол хүнийг ажлын байралтай болгож өгдөг. Тийм учраас энэ үндэсний баяраараа үндэсний үйлдвэрлэл Монгол билгээ дэмжих гэсэн тийм зорилго тавьсан байгаа. Нарьярангай аймгийн захирал басралцж байна. Одоо сүүлийн гадаагаар алдсан одоо Нарваад нэр төлөв бүтээгдэхүүн дээрлээ. За 100% хөтлөө гинэ. Одоо төрсөн баяраа хийсэн юм. Чинка одоо брэнд ориг гэж ярьдаг. Тэр чинь байна да. Ирээд үзээд өөрсдөө мэдтгэхэдэл гэж хэлээ да. Ариг 3500 төгрөгийн үнэтэйгаа. Шууд хэрглэж байгаа хүнсдэг бүтээгдэхүүнээс зөв хүнээсээ зөв газраас зөв одоо яг орон нутгийн гаралтай. Тэр ариг хэрэгтэйг хийлээ. Гуралтай холсон цагаан эдээ тавган дээрээ тавьж устай холсон айраг уухыг хүсэхгүй байгаа бол Юби Палсаас цагаан эдээг авах боломжтой хэлж байгаамаа. Монголд үйлдвэрлэсэн бүхэл бараа бүтээгдэхүүн энд зарагдаж байгааг дуулгая.